Dai. Эрт ч хөхтүүд юм а? Хм? 40 минут юм ирсэн байж л шүү дээ. Тэ дарга. Юу болж байна? Юу болж байна? Оно хэрцээд байна. 61 тал аль нь очиж байгаа? Босто очиж байгаа. Танин мэдхүү гайхахаас эхэлнэ гэж. Энд доктор нөгөө нэг хуужаа 500 гэнэ. А? 500 гэнэ гэсэн шүү. Яа, яа. Аа, хийж гадаг. Сэрэг алахгүй байх. Энэ отага илийн тэмдэглэлд явж байгаа нь урд сууж яваа хүн маань хөвгөлтөө сайхан хүн байна. Энэ үнтэй хот онцгой. Илийн тэмдэглэл шүү дээ. Хоолны тэмдэглэл шүү. Бид тэд дорд очих хоол идэх гэж байна. Аа за за. Хоолнд орчих цаа. Ай хоол. Миний мод хөлсөж дээ. Өглөөний цагаа ууг угаас арахгүй арах. Өөр идэх нь юу вэ? Нэг горон зүйл өөр тэмдэглэнэ. Тэр цаашаа байгаа гинэ. Тэр тийш юм. Одоо бид нар хаашаа явж байгаа нэг. Цанжаа явж байгаа юм уу? Оо за за. Замаа мэддэг хөт чинь. Хилээ өстэй сайдаа мэн. Зогсохгүй үстэ. Найл. Юу хараа яваа та? Нойл хайж. Нойл хайж байна. Нойл наа нэгч. Нойл хайж. Байгаль төшөөлгөтэй хөөе. Нойл энд байна гэж штэ хөөе. Хүй. Хүй. Ни ямар ширүүгээр хөөе. Нойл энд байна гэдэг ах чи байгаль маягаар яваад өгөх юм. Хоёр ямар хаа. Хин ч аа нэг бацаанц боогод ус ингэ байхгүй л байна одоо бол үндэ. Хавтлын муу шахцалтай зайны хэрүүлгийг. Яг гоё бичиж авч чадсангүй. Сая бүр алаан болчих шиг харсан. Хэрүүл болсон. Хэрүүл болсон гэж байна. Хаа. Тэг нэг юм. Нэг юм. За. Төлөө. Минжээгийн тэмдэг л хэллээ. Хийхгүй байна. Яг би. Энэ үр хийхгүй байна.
Хаа чи бүр хийх үг байхгүй юм шиг. Гай тава сансаар. Уу на на на. За бид нар одоо хаашаа явж байгаа вэ гэвэл дорнод явчихна. Ингээд хань ядраас байгаа шүү дээ. Чи. Болчи, болчи яши. Энэ хин чи надад бичлэг хөндлөгөр нэж дараа яшиг. Чи зөв үү надад оруулахгүй. Хөндлөгөр нэж. Арай өөр нэвтрүүлэг босоо. Чи надад чи хизээ чи нэвтрүүлэхгүй. Чи хизээч наадхыг гаргахгүй учраас зөв надад бичлэг чи надад хэрэг болно. Тэгэхээр чи хөндлөгөр нэж цаа яа. Дараа нь л бичлээ. За хүүхдэд энэ ямар амт бэ? Үхэр! Там өнгө! Энэ ямар өнгөтэй машин явж байна? Цагаан машин! Хацкад ингэж ярьдаг шүү дээ. Бид нар одоо мөрөн сум руу орж ирж байна. Бид нар мөрөн сум гэдэг хаана байдгийг ч мэдэхгүй л байгаа л даа. Йоо, и газ. Газ дагаж явж байгаа жуулч нь чи шүү. За энэ дуу нэр яаж бүжгэлдэг? Энэ манай эхнэрийн сонсдог дуу аахгүй. Би төсөөлт юм манай эхнэр машина барьал ингэж явж байгаа. Энэ дуугаа чангалаад. Өөрөө тэгэл тоталсан байгаа шүү дээ. Хилч. Би энэ дуу сонсомоор байна гэж хилчиж ийм их дуу надад тоталж байгаа шүү дээ. Жо угас шít өчрөө сонголтлаа мэн чи хийх байгаад би мэдчихлээ. За бид бүхэн Чингис хаан хотод орж ирлээ. Чингис хаан хот биш. Чингис хот. Өндөр хаан. За өндөр хаан хуч дээрээ өндөр хаан одоо Чингис хаан. Би нэг хүсэлт байна хэмжээ. Утаа өмсөлтгүй нүд төрсөн. Тэгээд яадаг гинэ? Чингис хаатыг өндөр хаан яасан болохоор яасан? Өндөр хаан багхгүй юу та? Энэ хатаа ч ууч нэр. Шал тэнийг марж байгаа сте. Юу тэнийг юм бэ? Хууч нэр нь өндөр хаан гэдэг чинь. Утаж байгаа хүмүүсээ энэ шал тэнийг марж байгаа сте. Яагаад би тэнийг барьдээ? Хоч нэрсэн өндөр хаан гэж хэлсэн шүү дээ. Аялын тэмдэглэл нь битүү монтаж та нар мэдгэв лээ. Аа чич сонтож. Тэр хата. Нас тоо үнэтэй нэг тарта стори болох. Тэгээд. Ойе. Ууе. Сочи. Ямар тэнийг Энэ тийг үндэ бол гизэг унтдаггүй шүү. Тий. Зүгээр бид нар нөгөө нэг айлын дэлээ сонирхолтой ойлгохгүйгээр хутлаагаас хаа чи ингэж үжгэлтэй. Тийг нь унтдаг юм дүртэй бай гэд. Тэр дүрийн сонгож шалгуулт нь гизэг хийдсэн тий. Тий жүжгэлэлт явж байгаа шүү. Яруус айлын дэлээ чи тэр чигээрээ жүжиг штэ. Гэтээ. Одоо жүжгэлтээсээ гараа. Чи арай хэтэрхий жүжгэлээд нэ. Тийм аав дүртэй ород жүжгэлээ. Арай тэндүү дүртэй болох юм аа. Бас ингэж болохгүй шүү. Жижигч юм болох байсан юм одоо. Цахаа олдороо гадаа. Дүгүйтэй. Энэ шиг юм багтуу төрсөн. Цахаа олдороо беби. Аа баяр. Гэтэ яагаад ингэж хоолоо захиалахар хамгийн түрүүнд холимог хуурга гардыг юм бол? Санаа багт. Уг нь хольж болоод удмаар юм те. Юу хойлоод ингэж хамгийн хурдан гардыг юм бол? Захиалаг захиалагч энэ талаар юу гэж бодож байна те? Мэдк. Миний бүр хасаа хасаа. Хасаа халуун дээр нэг төрөө байв. Тэгээ хасаа идэлтэй халуун дээр нь. Гадаг яаж штэ. Төвч энэнд халбах сэрэг ингээс өөр. Хаасан нэр чинь халбах сэрэг нэрээгүй. Бүх хүний хаал ирцэн. Бүх хүний хаал ирцэн. Бүгдээрээ ингэ сайхан хаал олж яхад. Хаал нэрийг ганц хүний царай. Хаа мэнэ хаал. Ой, ирчин үү?
Мэдгүй сай. Энэ юм. Аа, за яама та. Инээ төл. Юу хуруугаа ятсан бэ үе? Хм? Гац уудсан. Хуруугаа үгүй чи одоо нэг наад хуруугаараа нөгөө юу яана үсттэй. Нөгөө энийг хийнэ үсттэй. Тэгвэл нөгөө гараараа хийнэ. Аа, за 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 за. Би чам ингэж хийх юм болоо гэж бодлоо. Ямар юм аа тийм юм ус. Аяг хоол идэж аваад буцаалт татдаг. Амар сайхан амарч очивол бөө их хүчтэйгээр ажиллана уулах юм байлгүй те. Чи утахгүй мө? Чи утахгүй мө? Би унтчихгүй. Хуй хайчих нь вэ? А дуулах гэж байгаа юм уу? Дуулах гэж байгаа юм уу? Юу дуулах гэж байгаа? Хуй ямар сондоо вэ? За жоохон нүдэн чинь аа. Сади. Үсээ жоохон биш чи. Үсээ жоохон амарч очих бол тээ. Хүмүүс хоол идээд амраа яваад хаа. Би одоо юу гэх вэ? Манай жолоо солигцаа. За одоо жолооч юм ярьд чи дэмслээ. Корона гарсан юм. Багам нин нэ. Багам нин нэ. Харалтаа ногоо байгаа шүү дээ. Би цагаарсан юм уу? Мас аим над. Утрач чи гэсэн. А? Зия, дугуй гарсан байна гэж. Найраагүй найраагүй. Өөрөөр явсан шүү дээ. Кэнэ. Кэнэ рэ? А? Шот машин барайл. Бидгүй наваа барьж захтлаа хагараагүй. Орчсон. Тэ, эгүүд онссон тэ. Тэрэн дээр л явчлаа л та. За за, кофе мофе гэж хань юу? Би талтнаас очих гээд хаа. Та нар жоо хурдлж болох уу? Зүгээр амжнаа. Зүгээр кофе мофе чамжийн. Тайм энэ сандал дээрээ суу. Өөр чи сандал энд байна шүү дээ. Энэ сандал дээрээ суу. Амжлаад гар. Кофе болж байгаа юм уу бариста? Аа, за за, кофе кофе. Сахан коферчи. Коферчи. Кофе. Зүгээр бодолч дахиад хэлээ. Яг хэзээ хэлэх вэ? Аха. Хаш яаж байлаа? Шоо. Хаш яаж байлаа? Хаш яаж байлаа? Манай хинч хариулахгүй шүү. Танад бол бахир шиг байхгүй юу? Яагаад ч байхгүй юу? За. Сүмбүр 123 орж ирэх гэж асуу да. За, энэ одоо болоо. Энэ гаагүй юу? Зөөт. Зөөт. Зөөт цай. Аа. За. Ой. Ой. За, яа. За, бид нар одоо чай уусан хотод очиход 179 км буюу 2 цаг 10 минут явж иж дараа нь очих нэ. За болох уу? Асан мөн. Баярлаа. Чү. Чү. Тэр зөв тийм зам хариуцнаа гэсэн. Тийм замыг тийм кафе хариуцдаг. Тэгээ гэрэл цагчлаа. Наад динт чинь бас арай диндэл биш үү? Аа. Энэ манай жуулч story хийгээл явчих. Hey, excuse me. Where you from? Гуда мэ. Яар хайрцаа муутай сонж өлч юм бэ. Миний story будаалчихлаа.
цай болсон дэрж нэг юм. Шар дугуугаа тайж. Жигкен дугуй очих хэрэгтэй. Зюнтэй шиилгээд. Миний тоглолтонд ирж байгаа тий. Аа? Миний тоглолтонд ирж байгаа. Би юу? Тий шүү дээ. Таны тоглолтын би халаалт мөн гарах гэж шүү дээ. Аа. Тий та тоглолтоо амжилттай тавиарай. Хөөхөн халаачаарай. За хойлт. Үндэс тий. Төгж ирчихсэн байдаг юм. Манай гэзээ фристайл гэж үзүүлэх юм байна. За. Эхлээд мэдлий комса амьда хараад тахад хувц чинь комс юм уу да? Тэтчих. Тэтчих байгаа бол наач хүний юм шиг хэлсэн. Американо. Эспрессо. Ор капучино. Аль нь жанжа? Американо. Эспрессо тэ? Өглөө гэхдээ эспрессо зүгээр шүү. Би эспрессо гарна уу? Нүдэн нэнгүүтээ уцаа үцэх юм уу? Эсвэл хоёр уцаа уцаад тааж шээ. Сайхан амруу та. Усаар явъя. Улаанбаатар явъя. Тэгтээ арья гэзээ. Гэрээ марцсан гинэн гизэг гэж өөр юм уу? Хүслөө үйлч нь та? Та яд уцаа оролдох байлаач. Цайгаа уул та. Хичээсэн мэт дэрэгээс. Гархаас өмнө энд нэг зураг авах болоод төгөө бүгд тэрээ. Тэг ирсэн юм байна да. Юу гэж бодож байна манайхаа? Мөн тэгэд. Дуурдгүй шүү бүр. Дуурдгүй шүү арайчтай. Шил мэл арчээ нуртлаа. Арайчтай. Чи наанаас юу хайгаад байгаа юм бэ? Нүхээр нь шагаадсан байж дээс. Юу хайгаад байгаа бэ нараас? Асуумж. Олдуул яах нь уу? Хайч дээр үү? Яах гэсэн бэ? Хайч дээр. Чи нат та болчих уу? Юуны ажил хийсэн? Гэхдээ яах тэгэл тус түрхээд гулгаалаа. Юуны ажил хийсэн бэ сая? Оо хүмүүстэй зураг авах юм аа. Аа тэгтээ тэрийг юуны ажил гэд нэрлсэн. Оо хүмүүстэй зураг авах гэж байхгүй. Юуны ажил? Хүнстэй зураг авах болох ажил хийсэн ба. Сая өөрийнх нь хэлснээр хэлчихлээ. За, энэ хүндтэй өргөгийг хүлээж хэлжүүлье. Би унтлаа. Үгүй шүү дээ. Сонсох юм таа. Хүмүүс манай тал. Ийм л байна. Залуу ууч явсан, сайхан чиг явсан миний гэзээ. Олныхоо илгийг татаасан миний гэзи. Уу! Байла! Хайрсан. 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 Хайрсан.
залуу насаа унтаж өгөөгүй л штэ. Би үнэхээр харамсаж байна эдний өмнөс. Үнийг гахам шиг гэхгүй маа. Өөр юу гахам шиг гэх юм бэ? Миний нэвтрүүлгийг зураг намайг зураглаачаа болгож ашиглах гэсэн оролдох хийшүү. Наад би явна. Наад чи би аяа хийх гэж оролдов. Чамд уус явж нэвтрүүлэг байхгүй ойлгоо. Миний нэвтрүүлэг шинэ Минжээгийн тэмдэг. Наад чи миний хөөш. Please. Його гата. Түсээ ашиглаулаач миний аяллаа гэдэг. Please. Хацга шиг. Хөөхөн хацга шиг хөөхөн. Please, please, please. За, энэ юу лээ? 123. Хөлбөр. Хөлбөр гэдэг газар ирлээ. Манай нэвтрүүлгийн онцлогны баг өргөцөөр байна. Бие сонтчихо. За тэнти тавтаа морилно. Сайн байна уу? Сайн байна. Сайн бацгаана. За тэнти тавтаа морилно. Айлын хоол идэх мэдэх байхгүй. Төлөвлөгөө нурсан. Айл хүмүүс ирсэн гинэ. Тэгээд одоо ресторан орох болно шүү. За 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 за. Шаарах уу? Аа бид чаа хатруу хөдлөө. Сайн дээр бэ, сайн дээр. Чидээти. Сэнэм. Нэг их чи бас явцсан уу? Бэби ясам шин бэрмэр оо. Бэби, миний бэби ядарч чинь. Бие бэри заа. Тэ. Үнэн нь юу ийдэг вэ? Үнэн нь ихгүй ба. Тэгэхээр миний хэлсэн үнэн л байж тарах гэдэг байна хөөхгүй. Ядарчнаа, ядарчнаа. Яах вэ өөр хэл. Иви иви. За жолооч одоо дуугаа хахахгүй шүү. Ой тэр хүмүүс юу гэж чинь хөөе. Хөөе хөөе. Хөөе юу гэж чинь тэр хүмүүс. Ой. Жохон үд анилтж шүү. Жохон жохон унтаад явчихдаг тий. Аа. Зам ингээ хараа явах гэхдээ. Хамт. Аа яа. Зүлг гэж байдаг шүү. Аа яа яа. Хөөе, нам чич. Сэрсэн чинь багнуур төрчихсөн байна шүү дээ. Таашд битгий шавахгүй юм да. Ойлгоц цаашаа. Орвол орой ажилдаа амжихгүй хөө. За тэгээд шууд цаашаа Улаанбаатар руу орно. Машин та нэг хоолунд нь хөрүүл хийхгүй явчих болохгүй юу? Энэ арай их хидээд их юм амар идэх юм. Аль хоёр? Үслэн хэмжээ гэж амар. Урд сууж байгаа юу? Тий. Идэж уухын дийлдэхгүй. Тэгээ жоон байж байгаа юм идэх юм идэх. Аа, дээр байна. Гүтээ идэлтэй. Тэгээ арай л дэндүү идээд штеп энэ хэрэг. Чиний унтдгийг бол гүзэхгүй бах. Унтхад мөнгө өгөхгүй болж байна. Энэ үед чи мөнгө үед яваад. Үслэ айгуу сонио. Донсож явдаг жолооч чи тэгээд зээ. Харалт. Айлаага хитүүлж ингэж байгаа шүү. Юу мэдхэндээ, гой мэдхэндээ. Аач гэж хэлсэн. Үндэ ахчих ч бай. Ажилтаа амжилт хүсье. Э. Хоцор хоцор амжилт хүсье.
За тэгээ дуусны лөө. Дуусах уу? Дуусны дуусны. Баярлалаа. Дараагийн айтем бүгдээр уулзлаа яа. Дараагийн айтем.